Махчид ба өвсөн тэжээлтэй амьтдын тэнцвэрт байдал. Өндөр уулын бүх амьтад эдэж тэжээлийн хэлхээний чухал хэсэг бөгөөд тэдний оршин тогтнол бие биеэс хамааралтай гэдгийг оролцогчид ойлгоно. Эдэж тэжээлийн хэлхээнд хэд хэдэн шим тэжээлийн үе шат байдгийг оролцогчид ойлгож авна. Өвсөн тэжээлтэн, холимог тэжээлтэн, махан тэжээлтнүүдийг ялгаж экосистемийг тэнцвэртэй байлгахад тэдний үүрэг роль юу болох талаар оролцогчид ярилцана. За, одоо үзэх гэж байгаа хичээл болохоор махчин амьтан ба өвсөн тэжээлт амьтдын тэнцвэрт байдал гэдэг хичээл орох гэж байна. За, энэ оролцогчид маань зарим нь нэг хэсэг нь бол өндөр уулын экосистемийн гол одоо төлөөлөгч болох ирвэс болно. За нэг хэсэг нь болохоор янгир болно. За, нэг хэсэг нь янгирын төл ишиг болно. За, мөн үнэг байна. За, байгалийн аюул занал, маш олон аюул заналыг төлөөлөл бол одоо галаар төлөөлүүлээд одоо гал. За, ийм бүх оролцогчид бол гал, янгир, ишиг, үнэг, ирвэс гэсэн дүрд хувирч тоглолт явагдах юм аа. За, ингээд нэг энэ тоглоомын нэг захад бол өвсийг төлөөлүүлээд ногоон хулдаас тэн дээр олон юутай оноо бүхий жетон хясаа тавьчихсан байна. А нөгөө үзүүрт нь болохоор усыг төлөөлүүлээд цэнхэр хулдаас тавьчихсан байж байгаа. За, ингээд оролцогчид бол энэ ногоон өвс ус хоёрын хооронд гүйнэ. Тэр хооронд бол махчид өвсөн тэжээлтнүүдийг элдэж барих ёстой. Тэгээ өвсөн тэжээлтнүүд махчид аль аль нь болохоор өөрийнх нь ам гээд нэг оноотой хасааг гартаа атгаад гүйнэ. За, ингээд усан дээр ирчээд буцаж өвсөн дээр ирэхдээ ахиад дараагийн 5 оноотой хасааг авна. За, ахиж гүйгээд усан дээр очичоод буцаж ирэхдээ 10 оноотой. Гэх мэтчлэнгийн ингээ оноогоо цуглуулаад яваад байна. Аль их оноо цуглуулсан нь болохоор байгаль дээр бол амьдрах чадвар сайтай, тарга тавиар сайн авсан, энергитэй, энергийн гүйцэд хуримтлуулсан хүчтэй тийм амьтад байх юм. За, тэгээ хэрвээ махчин амьтанд баригдчих юм бол өөрийнхөө барьсан оноогоо махчин амьтанд өгөөд тоглоомноос гарах. За, ийм дүрмээр л тоглоно. За, тэгээ тоглолтын явцад бол оролцогчид ямар харьцаатай байдаг юм бэ? Өвсөн тэжээлт амьтны тоо махчин амьтны тоотлогоотойгоо хэрхэн ямархуу харьцаагаар уялдаж байдаг юм бэ? Хэрвээ 12 янгир 6 ишигтэй нийлээд одоо 12 6 гэдэг чинь юу лээ? 18 өвсөн тэжээлтэнд 18 махчин байх юм бол энэ байгаль дээр байх боломжгүй байхгүй юу? Тэгэхээр ямархуу харьцаатай байх вэ гэдгийг нэгдүгээрт ойлгоно. Хоёрдугаарт байгаль дээр амьд явхад зэрлэг амьтанд ямар их аюул занал тохиолддог юм бэ? Үр төлөө хамгаалмаар байдаг, ус уумаар байдаг, өвс идмээр байдаг, тийм ээ? Тэгж байтал байгалийн хүний зүгээс янз бүрийн одоо бэрхшээлүүд гамшигтай тохиолддог. Тэрнээс бие хамгаалах гээд өөрснөө бол тоглосныхаа эцэст бол ямар их бэрхшээлтэй явдаг юм бэ? Энэ амьд амьтан бол байгаль дээр гэдгийг ойлгох ийм тоглоом байгаамаа. За, багш нь хэдэн асуулт асууя сая тоглоомныхоо дараа. Та хэдэд за хэдэн янгир боллоо? Янгир болсон хүмүүс гараа өргөдөө хэдэн янгир байлаа? Нас гүйцсэн янгир. За, 6 янгир байсан. За, хэдэн ишиг байв? 3 ишиг. За, 3 ишиг 6 янгир ямар харьцаатай байна? Төл одоо эхийн харьцаа, эх төлийн харьцаа. 2-ны 1. За, 50% та байж гэн тийм ээ. За, хэрвээ ингээд одоо янгирын ишиг гарсан юу? Гарсан ишиг бүхэн бол бас амьд том янгир болно гэж байхгүй ер нь зэрлэг амьтанд бол тийм ээ. Тэгэхээр иймэрхүү харьцаатай байж байгаа. За, би нэг асуулт асууя. Өвсөн дээр очоод усан дээр очиход бэрхшээлтэй байв уу? Бэрхшээлтэй. Бэрхшээлтэй байсан. Ямар бэрхшээл тохиолдсон бэ? За, байгалийн гамшиг, тийм ээ, гал түймэрт тэрнээс бие хамгаалах гэж. За, араатан амьтдаас бие хамгаалах, үр төлөө хамгаалах, тийм ээ. Тэгэхээр маш их хэцүү нөхцөлд амьдарч байгаа биз? Энэ бол гал түймэр гэдэг бол ганцхан байгалийн нэг л аюул заналыг. Тэрнээс гадна өчнөөн юм бид нарт дурдж хэлсэн шүү дээ. Уул уурхай, тэгэл дэд бүтэц, тэгэл бэлчээрийн хомсдол, байгалийн гамшиг, цаг агаарын бэрхшээл гэдэг маш олон зүйлийг бид нар ярьсан. За, махчин амьтад өвсөн тэжээлтийн харьцаа ямар байв? Та нарын тоогоор өвсөн тэжээлт одоо жишээ 6 янгир 3 ишиг нийлээд 9, тийм ээ? 9 тоо толгойн тохирсон 9 махчин байвал ямар байх нь вэ? Амьд байх ямар ч боломжгүй байгаа биз? Тэгэхээр бай тий. Ямар ч бололцоогүй. Тэгэхээр өвсөн тэжээлүүд зөндөө бид нарт харагдаад байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр харьцаа бол одоо маш бага байдаг байх нь ш. Харьцааг ойлголоо, тийм үү? 9-д нэг 4 ноогдож явах жишээтэй, тийм ээ. Тэгээд дөрөвд чинь бас нөгөө жижиг амьтдаар хооллодог үнэг хярс энэ тэрийг оруулчаад байгаа шүү дээ. Жижиг махчин амьтад. Одоо том махчид бол чоно, ирвэс энэ тэр бол өөрийнхөө биеийн нөгөө нэг жинтэй ойролцоо тийм имийг л барьдаг. Тийм өвсөн тэжээлтнийг л барьдаг. Тэрнээс хэтэрхий жижиг амьтнаар хооллоод дан яахгүй шүү дээ, тийм ээ. Өөрийнх нь энергийг гүйцэхгүй шүү дээ. Чоно ирвэс энэ тэр одоо хаяа хаяа юу идцэл байдаг. Одоо үхэр богдоо энэ тэр идцэл байдаг. Бааснаас нь гардаг. Баасын шинжлэхлээр. Тэгэхдээ дан тийм юмар хооллоо тэр амьтан чинь явахгүй шүү дээ, тийм ээ. Бид нар нэг жижигхэн нэг үзэм мүзэм идээл ингээл явхад болох уу? Тэ болохгүй тий. Нэг жижигхэн нэг самар нэг үзэм идээл явах юм бол болохгүй шүү дээ. Нэг дунд нь нэг өдөр ямар ч байсан нэг махан хоол идэхгүй бол бүтэхгүй байгаа. Тэрнтэй адилхан байхгүй юу? За, тэгэхээр махчин амьтан өвсөн тэжээлт амьтдын харьцааг ойлголоо. Ямар ч байсан өвсөн тэжээлт амьтны тоо толгойтой яг ижил тоогоор байдгүй юм байна. Байгаль дээр хамаагүй цөөн байж идэм байна. За, 3 одоо хэдэн хувьд нь гэх юм те, одоо тооцоолоод үзэхлээр хэдэн хувьд нь байна? 10 хувьтай тэнцэхэрч байна уу? Тэгэхээр хүмүүс чоно ихсчлээ, чоно ихсчлээ, ирвэс ихсчлээ л гээд байдаг байхгүй юу? Байгалийнхаа юугаар шалгарлаар одоо байгаль чинь өөрөө тэнцвүүлчихдэг ерөөсөө бүх юм тооцоогоор нь л барьж идэг. За, тэгээ монголчууд ингээ хэлээд идэг. Аа, чоны бэлтрэгч ерөөсөн гарсан болгоно нь л чоно болчдөг. Тийм учраас энэ чоно бол ерөөсөн дийлдэхгүй байгаа хүн ч алж чадахгүй байгаа юм чинь гэдэг. Тэр бэлтрэгний чинь бас хорогдол гэж байдаг. Тэгэхдээ энэ чонын бэлтрэг чоно өөрөө нэг онцлог нь болохоор ил үхээд идэг байхгүй юу? Бусад амьтадтай адилхан ил үхчихдэггүй. Хэзээ ч үхсэн ил чоно хараагүй үстэй та нар. Үхсэн чонтой тааралдаа. Тэгэхээр тийм шээртэй амьтан байхгүй. Хүний нүдэнд ил үхдэг. Нөгөө үүр мөрөндөө л одоо үхдэг. Тийм. Тэгэхээр энийг бас ойлгох хэрэгтэй. Төлийн үхэл хорогдол гэж бас байна. За, 100 ихэд ноогдох төлийн хэмжээ гэж бас байна. За, тэрнийг бол саяны тоглоомоор би ойлгосон болов уу гэж бодож байна. Тэгээ тэрнээс гадна хамгийн гол нь зэрлэг амьтанд амьд явахад нь ямар их бэрхшээлтэй байдаг юм бэ гэдгийг л ойлгож байна уу? Та нар ойлгов уу тий? Тийм байж байхад одоо бид нар зэрлэг амьтанд туслах хэрэгтэй байхгүй юу? Одоо цэцэрлэгийн хүүхдүүд бол ингэж ярьж байгаа шүү дээ. Малдаа бид нар өвс өгөөд байгаа шүү дээ. Тэжээвэр амьтандаа хоол өгөөд байгаа. Тэгсэн мөртлөө хэн ч хайрлахгүй байгаа, хэн ч хайхрахгүй байгаа тэр зэрлэг амьтанд яагаад хүн санаа тавьж болохгүй гэж. Тэ хэн ч хоол өгөхгүй шүү дээ, тийм ээ. Тийм учраас за тэгээ энэ хичээл 2 хоногийн хичээлд бол та нар амжилттай оролцлоо. 2 хоногийн туршид та нар өөрсдөө оролцсон, өөрсдөө тоглосон, өөрлөө дотор нь тэр нөгөө жүжигчилсэн байдлаар янгир ч болж үзлээ, аргалч болж үзлээ, ирвэс ч болж үзлээ, тийм ээ. Баавгай ч болсон, туулай хэрэм өшөө юу боллоо? Үхэр огдой ч болж үзлээ, тийм ээ. За тэглээ өөрснийхөө биеэр энэ амьтдын дүрд орсноороо эдгээр амьтанд яг ямар бэрхшээл тохиолдож байна, юу болж байна гэдгийг мэдэж авлаа. Махчид ба өвсөн тэжээлт амьтдын тэнцвэрт байдал.